Цаана бичлэгтэй тавтай морил. Айгуу талаадсан тренд бичлэгийг хийгдсэн. Тэгээд we listen and we don't talk. Би ингээд ангийнхаа ихтэй хүүхдтэй хоёр дахь ангитай явжсэн. Тэгээд айгуу миний гиз өгдөөд гэсэн чинь яг гиз өгдөөд явжсан чинь ингээд бүр би бүр амар гиз өгдөөд, тэгээд би ингээд нэл очоод ирээгээд гэлүүн гараад явжсэн чинь яг гэрээ хаалга тосчихсон чинь баазан амар чичгүүртэй юм болсон. Гэхдээ яг уу тэр ангийн хүүхд маань гадаа байсан наац гэж бодсон би. Тэгээд зүгээр зүгээр гэсэн. We listen and we don't talk. Тэгээд нэг манай дүү нэг охин сайн гэсэн гээд, тэгээд тэнч хэлж болохгүйгээд чинь чинь би жоохон ингээд хүн дамжих айгуу сайн байхгүй. Тэгээд аав дэлсэн чинь аав энэ хүн хары мари гээд чинь чинь манай дүү сайн байгаа болсон гэсэн. Тэгээд би баг тэр үед ганцаараа өгсөн жижиг болсон. Тэгээд ингээд тийм хүнийг явдал байдаг. Хөрөөсөн энэ үдaan би нэг бага 2 3 настай байхдаа ингээд манай цонх тэгээд бүйдэн байдаг байсан. Тэр үед яг тэгж яхад нь би яг цонх бүйдэн хоёр хонгол күнт баж их дургасан, тэгж яхад тэнд ингэж хүндий сууж байгаа бац хийсэн. Тэгээд дараа нь өөрөө цэвэрлсэн, тэрийг дэлгүүр хийсэн. Үлсэн энэ үед онцоод тэгээд нэг би нэг зүрт ингэж нэг юм ярмаар байх юм. Нэг ярмааргүй байх юм. Ингээд би ингээд манай багтудаа би зодолжсэн, өмнө амар зодолжсон. Тэгээд нэг нэг хав хүн суулгаад, тэгээд хамгийн амар зодсон манай дүү. Тэгээд миний үсийг ажиллажсэн. Тэр үед ингээд муудалцаад ингээд байгаад би хэрэнгийн дүүнийхээ үсийг дулгаасан чинь манай дүү миний үсийг хажаар ингэж юм найдалжсэн. Бай. Хон бисмал.